Hi, өглөө өдөр орой мэнд. Өнөөдөр миний урт удаан өглөөг хамт эхлүүлцгээе. Өглөө босоод ширгэс усаа уугаад, ширгэс ус гэснээс маш сайн гэсэн шүү. Ус ширгээж ууж байгаарай. Ходоод гэдэсний гүрвэлзэх үйл ажиллагааг дэмждэг, бодисын солилцоонд сайн гэсэн. Тэгээ дараас нь чай уур лимонтой ус дэвтээж орхиод, хэвлийн вакуум дасгал хийгээд, чайвартай усаа уугаад өглөөний цайгаа бэлдсэн. Өнөөдөр яагаад ч юм урт өдөр байсан. Манай нөхөр ажил ихтэй оройтож ирээд ч тэр юм уу удаан өнгөрөөсөн. Үргэлжлүүлээд кофегоо уугаад, кофег ингэж уух нь маш кайфтай байлээ. Худалдааны бэлэн кофеноос илүү сэргэлт өгч байсан. Гэрээр дүүрэн гоё кофений үнэр байгаа байх. Эхний өдрөө маш их үнэртэж байсан. Одоо бол дассан юм шиг байлээ. Кофе шопоос кофе гараад авах боломжгүй учраас энэ ч гоё юм байна. Манай хүн кофенд дуртай болохоор ингээд уугаад үзэхгүй гээд аваад өгсөн нээрээ л өөр байдаг юм байна. Энэ хүртэл үзсэнд баярлалаа. Фоллоу дарахаа битгий мартаарай.